Авьяасаг монголчууд шоу төслөөр ажиллаж байгаа. Энэ бол одоо Монгол HD телевизээ аль биесны хэрэгтэйгээр явуулдаг дэлхийн том хэмжээний телевизийн шоу төсөл. За Simon Cowell-ийн Psycho гэдэг компанитай хамтран хийдэг. За энэ дээр одоо аль биесны хост мэрэгжил одоо хөтлөгчөөр ажиллаж байгаа. Үүний хажуугаар реклам тоглоно. За тэгээд бас кино миний бүр маш олон жил хүсэж хүлээж одоо мөрөөдөж байгаа мөрөөдлийн маш том шинжилгээний төсөл байгаа. Нэг би өөрөө ч гэсэн нэг амьдралыг амьдралд болоод үзсэн биш. Залуу хүмүүс тийм байгаасаа ийм байгаасаа гэж боддог. Өөрийнхөө зөв гэж байгаа юм дээр эргэлт босцошгүй нэцчгүйгээр явж ахын л зөв байх. Итгэсэн зүйлдээ л үнэмч авах хэрэгтэй тий. Одоо нийгмээсээ төрүүлж ингээ шал далийг гачийн бодож байгаа. Тэрэндээ итгэл би чинь үнэхээр тий миний юм ойлгохгүй хэдэн жилийн дараа ойлгоно гэдээ ярьж идэг хүмүүс. Тэгээ хэдэн жилийн дараа нь өнгөрчөөд бүр ойлгодог шүү дээ тий. Тэгээ маш сайн мэдрэмжтэй авах хэрэгтэй л гэж бодож байна. Хамгийн чухал зүйл бол бие биенийг хүндлэхээс эхэлнэ. Энэ бол нийгэмшиж байгаа бид одоо өөр шашин шүтлэгтэй, өөр үзэл бодолтой маш олон хүмүүс нэг дор байгаа учраас бие биенийг хүндэлж ядаж хаалгаа араас явж байгаа хүндээ бариад өчтдөг байх тий. Ядаж одоо уусан ундааныхаас хавьд хогийн самдад очиж хайждаг байх. Ганцаараа амьдарч байгаа юм шиг байхгүй байх тий. Энэ бол сошиал ертөнцид ч гэсэн хамаатай гэж боддог. Pepsi бол үргэлж зөв зүйлээ өөрөөлж зөв зүйл рүү дэлхийд даяараад яг энэ брендингээ хийдэг. Тэгээ энэ ч гэсэн яг хотын соёлын нэг хэлбэр гэж би итгэдэг. Манайх бол дэлхийн бусад хотуудаас нэг амар хол тасраад алга болсон юм бол бас байхгүй шүү дээ. Бид айгүй хөгжилтэй явж байгаа гэж би бол итгэдэг. Хаач очсон тэгэл нөгөө л амар Дубай гэлсэн очсон тэгэл нэг гайхаагүй шүү дээ. Америкт очиод бид нар бас нэг амар гайхдаг шүү дээ. Тэр манай хот бол бас бусдтай яг адилхан зэрэгцээл явж байгаа. Бид нар илүү их тэмүүлэлтэй, илүү их одоо нөгөө хөгжиж яваа учраас бусдтай айл болох зэрэг гэсэн одоо монгол хүний нэг ирмэлзэл байдаг шүү дээ. Нэг жижигхэн кофе шоп нээсэн ч гэсэн тэрийг нэг стандартын, дэлхийн стандартны байлгачих юмсан гэдэг нэг хичээдэг. Тэгэхээр бид нар бол үйлчлэгээний соёлоос ахуулаад зөндөө юмнээр суралцах юм байгаа л та. Энэ бол нэр төрийн хэрэг. Одоо дэлхийд даяар л яг энэ ICT-ний хэрэглээ одоо байгаа шүү дээ. Хаанч атсан. Тэр яг энэ хэрэглээг бид нар Монголдо зөв зохистой хэрэглэх одоо дэлхийн брэнд гэдэг чинь өөрөө яг хэмжээ хязгаар одоо яг хаана очих ёстой гэдэг бүх юмыг заагаад өгсөн учраас яг тэрнийхээ дагуу үйлдвэрлээд тань дээр одоо шинэхнээрээ одоо очиж ийн гэдэг бол энэ амар давуу тал юм шиг санагдсан. Одоо би өөрөө Lift ICT-ний реклам тоглосондоо ч биш. Ер нь бол ICT-г одоо дэлхийд даяараа сонгоод байна. Энэ бол одоо амны сангааг хамгийн хурдан тайлан. Дээрээс нь одоо эрүүл мэнд бус юмтай зохицох гэхээс эксүүлэл тий. Одоо олон төрлөөрөө гарчиж байгаа. Чихэрлэг юм дуртай нөө скол хитрхи хайлттай байх дуртай, эрүүл байх дуртай юм төр гэдгээс хамаараад ногоон цавь, пичтэй цавь гэх нэг Монголын амт сонирхолтой юу гэж байгаа. За мөн бас Pepsi байна. Хүн амьдралыг үргэлж амттай бас гэрэл гээгээтэй гоё хөгжилтэй авах хэрэгтэй гэж боддог. Хүмүүс хийж үсэн ундааны тухай янз бүрээр ярьдаг. Гэхдээ тэр хамаагүй хүн амьдралаас багч гэсэн таашаал аваад заримдаа тий энэ ийм гайхалтай амт байдаг шүү гэдгийг мэдрэх нэг юм буруу байхгүй шүү дээ. Хүний гол нь зөв зохистой хэрэглээ гэж би боддог. Бидний үе одоо нано илүү эко одоо дараагийн үе маань тий илүү ухаалаг илүү бусдыгаа боцсон нэгтлэгээ боцсон сонголтууд байгаас яагаад гэвэл бидний өр удмууд чинь цаашдаа илүү гоё дэлхийд амьдраасаа тий. Тийм учраас жижигхэн ч гэсэн зүйл дээр дэлхийг хайрлаж ахлах юм шүү дээ. Усаа ингээ маань боожулж явах ш. Жохон хайрлахаас эхэлнэ шүү дээ. Тэгж бодож байна.